Сайн байцгаана уу хүн үзэгчтэй. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол БАЗАЛТ компани ТУЗ-ИЙН дарга ноён Лхагважав авахт Ariunbold оролцож байна. Лхагважавын Ariunbold Монгол БАЗАЛТ хувьцаат компани ТУЗ-ИЙН дарга Ariunbold хуучнаар зөвлөлт холбоот улсын Свердловскийн Уралын политехникийн дээд сургуулийн силикатын технологийн факультет, Америкийн нэгдсэн улсын Колорадогийн эдийн засгийн их сургуульд тус суралцжээ. Тэрээр автомашины салхины шилний төслийн удирдагч, моншил төслийн удирдагчаар ажиллаж байсан ба Чулуун хөвөн дулаан тусгаарлагч материалын үйлдвэрийн төслийг санаачилж 2007 оноос Монгол БАЗАЛТ компанийг үүсгэн байгуулсан байна. Ariunbold цахиурын эсэлд суйрлагдсан эрдсийг хайлах болон дулааныг боловсруулах технологийн үйлдвэрийн инженер, эдийн засагч мэргэжилтэй юм а. Монгол улсын шилдэг зохион бүтээгч инженер, зөвлөлт холбоот улсын сагсан бөмбөгийн 1-р зэрэг, Монгол улсын хоккейн спортын мастер цолтой. За сайн байна уу та? За сайн байна. За та саяхан манай хөрөнгийнхөө бирж дээр Улаанбаатарт сайхан IPO буюу анхдагч хувьцаагаа гаргасан. Энэ тухайгаа ярьж өгөөч, хизээ гаргасан, ямар байсан, одоо ямар болж байна, юу хийж байна? За энэ бол манай компани 18 онд томоохон амжилтын нэг бол одоо хөрөнгөний зах зээл дээр IPO-г хийлээ. Энэ маань бол компани хөгжлийн бол одоо 2 дахь том үе шат руугаа орж байна гэдэг үгнэж байгаа. Монгол БАЗАЛТ компани маань зах зээл дээр бүтээгдэхүүнээ гаргаад 12 жил төслөө хэрэгжүүлээд 15 жил болж байна. Тэгэхээр одоо энэ хөгжлийн явцад бол ямар ч компани өөрийн түүхэн үйл явц бол бизнесийн, технологийн, үйлдвэрлэлийн, боловсон хүчний зах зээлийн хөгжлөөс гадна тухайн компани өөрийнхөө үн цэн, үнэлэмжийг одоо хөрөнгөний зах зээл дээр үнэлүүлж тэр хэмжээгээр хөгжил өсөлтөө бол авах нэг одоо хөгжлийн үе шат гэж би ойлгодог. Тийм учраас компанийнхаа дараагийн үе шатанд гарах томоохон хөгжил бол нээлттэй хувьцаат компани болох. За энэ зорилттой бол бид биелүүлж чадсан. Зах зээл дээрээс хөрөнгө оруулагчдын итгэлийг авч одоо энэ итгэлийг хариулах, энэ хариулахын тулд бол үйлдвэр технологийн одоо хөгжлөө улам одоо эрчимжүүлэх, зах зээл дээрх тэлэлтээ бий болгох, компани засаглалыг улам төгөлдржүүлэх, ил толд нээлттэй ажиллах зарчмуудаа илүү одоо нээлттэй болгох гэдэг олон одоо хууль дүрм журмын захирагдахаас гадна мөн одоо өөрсдийн компани хүний нөөцөөс ахуулаад удирдлагын нөөц, менежментийн нөөцийн хөгжлийг бол зөв талд нь тодорхойлох. Тэгээд Төв Азийн зах зээл дээр нэлээд одоо томоохон байр суурь эзлэхэд бол том одоо суурь фундамент болж өгсөн. За энэ маань мэдээж хэрэг энэ богино хугацаанд бид нар одоо IPO-г хийгээд нийтлэн 5 сарын 31-нд эхэлсэн гэх юм бол одоо жил өхгүй хугацаанд үйлдвэрийн бүтээгдэхүүний гарцаа 20%-аар нэмэгдүүлж чадлаа. Бүтээн хэмжээ энэ хэмжээ нэмэгдүүлээ. Өртгөө бууруулж чадлаа. Доллар валютын ийм өсөлттэй үед үнэ 10%-аар бууруулж чадлаа. Гэсэн энэ томоохон амжилтууд бол одоо бидний одоо алсын хараа за нээлттэй хувьцаат компани болох зорилт маань үнэхээр зөв байсан юм байна. Энэ итгэлийг бид нэр энэ богино хугацаанд бол дааж чадж байгаа юм байна. Ийм олон одоо амжилтуудыг бид харуулж чадсан. Энээс гадна мэдээж хэрэг төлөвлөж исэн 18 оны перспектусанд тусгасан ашгаа 3.9 дахин өсгөж чадсан. За мөн одоо мэдээж хэрэг энэ хэмжээгээр борлуулалт өсөж байгаа. 3.90%-аар одоо борлуулалт 17 онтой харьцуулахад өссөн. За мэдээж хэрэг энийг дагаад улсад төлж байгаа татвар маань 3 дахин нэмэгдсэн гэсэн үг байна. 3.5 дахин нэмэгдэж байгаа. Оо за. Тэгэхээр энэ маань мэдээж хэрэг зөвхөн компаниас гадна улс, эдийн засаг тэгээ мэдээж хэрэглэгч төрөл үр дүнгээ өгч байна. Яг гэвэл энэ том хөрөнгө оруулалтын үр ачаар бид нэр бүх хүмүүс үнэ нэмэхгүй байх, яаж одоо валютын өсөлтийн үед багч гэсэн нэмэх үү гэж хичээх бид нар зөрүүлээд 10% үнэ болох. Энийг та ингээд энэ саяын өсөлтүүдийг бол нөгөө хөрөнгөний биржийн үн цаасны хорооныхон шаардлагаар вебсайтаараа тавиад явж байгаа. Тэгэл байх аа. Тэгэхээр та компани гаргахдаа хувьцааныхаа хэдэн хувийг зарсан нийт?
Бид бол эхний ээлжинд бол нийт хувьцааныхаа 30%-ийг хэдээр зарсан тэгээд болсон. Одоо нийт хувьцааныхаа 30%-ийг 6.4 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт татан төвлөрүүлж тэрбум төгрөгөөр. Тэгэхээр хараа ойролцоогоор 36.18 ер нь компани үнэлгээг тоотол тий компанийнхаа үнэлгээг бид нар 20 тэрбум гэж үзсэн байж тэр үед. Тий тэгэхээр өнөөдөр та энэ компани үнэлгээг яг хөө нэг тэрийн болгон хувьцааны үн илэрхийлэхгүй. Гэхдээ энэ бүтээгдэхүүн ашиглаж шив 3 дахин өссөн байгаад та компани үнэлгээ хэдэх өссөн гэж бодож байна. Ерөнхийдөө мэдээж хэрэг компани үнцэн үнэлгээн дээр бол хамтрагч нартайгаа нэлээд удаан хугацааны хилцэл хийсэн. Манайх шиг бол технологийн үйлдвэрүүдийн үнцэн Орос, Хятад, Европын холбоонуудад бол арай өөр үнэтэй. Гэхдээ бид нар бол өнөөдрийн зах зээл, нийгмийн хөгжил, өнөөдрийн үнцэн яагаад гэвэл өнөөдөр бидэнд уул уурхайн үнцэн гэсэн ойлголт байна. Үйл хөдлөлгөрөнгийн үнцэн гэсэн ойлголт байна. Технологи ноу хавны үнцэн гэсэн ойлголт дутмаг хөгжсөн санхүүгийн зах зээл дээр бол бид нар одоо харилцаа хамтарч байгаа хүмүүстэйгээ боломж түвний одоо тохироо хийж л одоо хөрөнгөний зах зээл дээр гарч байгаа. Тэрнээс яг одоо дэлхийн зах зээл дээрээс үнэлгээ гэх юм бол энэс өөр. Одоо жишээлбэл манайх шиг 10 гаруй жилийн түүхтэй ийм болсон хүчинтэй компани үнцэн Хятад, Орос, Европт арай өөр. Гэхдээ энэ бол нэг тийм багуу ихүүдээ гол нь биш. Бид нар одоогийн оруулсан хөрөнгө оруулалтаа өгөөжөө зөвхөн компани хөрөнгө оруулагчаас гад нийгэм эдийн засгийн хэр зэрэг үнцэнтэй авч чадах уу гэдэг бол жилийн дараа ашиг хуваарлах бол энэ жил бид нар бол нийт одоо түрүү хэлсэн ашиг бол 3.9 дахин өссөн. Энийхээ одоо бараг 86 орчим хувийг одоо хувьцаа эзэмшигчтэй хуваарлаж байгаа. Тэгэхээр нэг хувьцаанд ногдох дивиденд хэрэг ойролцоогоор болох уу? Дивиденд дунджаар одоо 56 сая ихээр одоо 1 төгрөг орчим төгрөг болж нэг хувьцаанд нэг хувьцаанд. Тэгээ мэдээж хэрэг энэ бол ингээд их багаас хамааруулаад том жижиг баг. Гэхдээ гол нь компани одоо түүхэн одоо тэрцмэ технологийн үйлдвэрийн хувьд бол сүүлийн 10 жилд одоо түүхэн том одоо хувьсгал гэж хэлэхээр одоо ийм үйл явдал болсон учраас анханасаа хувьцаа эзэмшигчтэй тодорхой хэмжээний дивиденд хуваарлах эрмэлзэлтэй тийм одоо төлөвлөгөөтэй байх нь компани дараагийн үе шатанд гарахад тэгэхээр нэмж гаргах гэсэн үг хувьцаа. Бид нар бол одоо нэмж гаргах тухай бол эхний ээлжинд одоо эртэтнэ. Одоо бид нар өнөөдөр хөрөнгө оруулалтын чанарыг сайжруулах өгөөжийг өндөр түвшинд аваач. За хоёул энэ рүү орохоос өмнө эхлээд хүмүүст яагаад энэ базаалт гэдэг чинь чухал юм. Би өөрийнхөө ойлголтыг хэдэн үгээр хэлээ та давтаж юу нэмж хэлнэ биз. Монгол улсад энэ бүх барилга энэ дулааны дамжуулах бүх янзын төр баг дулаалах хэрэгтэй байдаг. Энэ дулаалах хэмээх хуучин бид саяхан болтолдоо сүүлийн 12 жил та үдүүдсэн бид нэг жилийн хөвөн гэдэг юмар хийж исэн. Тэрийг та Уралын политехникийн их сургуульд яг энэ чиглэлээр мэрэгжил эзэмшсэн инженер хүн. Тэгээ одоо 30 жилийн өмнө энэ мэрэгжлээр сурсан байна тийм ээ. Тэгээ гарч ирээд ер нь энэ дээр ажилласаар байгаад Монголд одоо базаалт буюу чулуунаас хөвөн гаргаад тэр хөвөнгөөрөө барилга дулаалаад тэрний өгөөж нь жилийн хөвөнгөөс өндөр өгөөжтэй болоод эхэлмэгц. Одоо энэ барилгын чанарт өөрчлөлт гарч эхэлж байна. Тэгэхээр яг ийм юмыг Монгол хүн, Монгол залуу өөрөө инженер хүн гэдэг насан туршаараа ингэж сураад, оролдоод юм бүтээгээд тэгээ одоо зөвхөн материалд чанарын өөрчлөлт, барилгын материалд чанарын өөрчлөлт гарснаас гадна маш том импортын барааг орлуулж байна. Тийм учраас зах зээл үнэлээ таныг ингээд одоо энэ 10 хэдэн жилийн хөдөлмөрийг үнэлж шít. Тэгэхээр ийм нөхцөлд өнөөдөр энэ зах зээлийг та одоо яаж харж байна? Яг ямар хуу өөрчлөлт болж байна? Сая миний ярьсан шугамар импортыг аль зэрэг орлож байна, хаана хэрэгцээ байна энэ тухай ярьж өгөөч. Тэрэн бол зах зээлийн бол тэлэлт бол өсөн нэмэгдэж байна. Жишээлбэл одоо манай барилгын салбар бид бол барилгыг эрчим хүчний салбарт төлхөө бүтээгдэхүүнүүдийг гаргадаг гэж тооцохоор манай одоо барилгын дулаалгын материалын нийт зах зээл бол 40 гаруй тэрбум төгрөг байна. Тэрний нэг 15-аас 20 тэрбум нь эрд сүүнгийн зах зээл гэж бодоход одоо бидний одоо барилгын компаниудын хөгжил Монголд хэрэгжиж байгаа томоохон төслүүд одоо шинэ нисэх онгоцны буудлын төсөл Шангрила за ингээд томоохон одоо манай зайсан вилла за энэ одоо
Вэсвэстер, Holiday Inn гэдэг энэ том төслүүд бүгд одоо гадны томоохон зурагчлалын компаниудтай ажиллаад хөгжөөд ирэхээр тухайн барилгад шаардлагатай 3 үндсэн шалтгаан байна. Эрчим хүчний хэмнэлттэй байх, галын аюулгүй байх, тэгээд 5 тух гэдэг дотоод агаарын орчноор 5 тух. Энэ маань барилгыг амьсгалдаг байлгах, дотоод агаарын орчин эрүүл байх энэ ойлголтуудад дагаад нөгөө барилгын материалын сонголтууд хийгдэж эхэлж байна. Тэгэхээр өнөөдрийн хэрэглэгч, өнөөдрийн компаниудын хөгжил Монгол базаалтын чулуун хэрэглэх хэрэгцээг үнэлж энэ тал руугаа хөгжиж эхэлдэг. Тэгэхээр өнөөдөр барилгын зөвхөн барилгын эрчим хүчний дулаалгыг ярихгүй шүү. Зөвхөн барилгын салбарт ашиглаж байгаа дулаалгын материалын нийт 40 тэрбум төгрөгийн зах зээлийн 20 тамайх юм уу? 20 эрдэс хөнгөн зах зээл. Эрдэс хөнгөн зах зээл. Энэний одоо бид нэр дунджаар энэ жил бол нэг 20% эзэлж ш. Тэгэхээр бид нэр 4 орчим тэрбум төгрөг нь манай компани байна тийм ээ. Тэгэхээр бид нэр цаана 10 гаруй тэрбум төгрөг нөөц байна гэдэг бол нэгдүгээр бид нэр техник технологийн шинжилгээг хийж өртгөө хямдруулж зах зээлээ тэлэх асар том боломж байна гэж харагдаж байна. Тэгээд ч танаа энэ нөгөө одоо тэр 20 тэрбумын нөгөө 20 тэрбум нь болохоор шинийн хөвөн хിവэр юу? Одоо хөөсөн цөр, полиуретан гэх те одоо ийм төрлийн бүтээгдэхүүнүүд байх чинь. За тэгээд энэ хөөсөн цөр жишээвэл одоо галт аюултай. Танай материал чинь тэр би танай үйлдвэрийг очиж үзсэн их гайхсан. Тэр одоо чулууг аваад нутаглаад коксор хайлуулаад тэр технологи гэсэн юм байна л да. Одоо бид нар коксчдаг нүүрсээ металл хайлуулах гэж гадагшаал дараад шүү дээ. Гэтэл та нар металлаас өндөр градуст чулуу болохоор тийм ээ. Нөгөө төмрийн хүдрийг хайлуулахаас өндөр градус. Та нар хэдэн градус хайлуулдаг? 1550 градус. Төмөр хэдэн градус хайлуулдаг? Төмөр бол 1350. Тэгэхээр 1550 градус чулууг хайлуулахын тулд чулуугаа аваад ороос нь кокс гээд хайлуулж шүү дээ. Тэгэхээр тэгэж хайлуулаад тэгээд яхаараа тэр хүмүүс шиг юм болчих ба. Ингээд очиод үзэхээр ноолуур шиг юм болцсон байл ш. Тэр ямар тэр технологи та ярьж байгаа. Ariunbold яг хуу эн чинь бол галтуулын лава. Бид нар галтуулны дотор болдог тэр процессыг 100хан дотор шинээр бий болгож байгаа. Шинэ галтуул бий болгож байна гэсэн. Тэгээд эрдийн ойлголтоор одоо элсэн чихрийг хөөсөн чихэр болгодог шиг одоо тэр одоо 1500 градустай чулууны хайшийг одоо центр хүүг гэж одоо манайхнаар бол маш өндөр эргэлттэй минутанд 6500-аас 7000 эргэлттэй тусгай вакуум орчинд агаар цацруулаад хөвөнлөг одоо ноолуураас нэг дахин баг гэдэг чинь 8-аас 6 микронтай юм нарийн хөвөн үүсгээд авчиж байгаа. Тэгээ энийгээ бид нэр хөвөнгөөр нь шугам хоолоо шахаж одоо ингээд элдвэрдээд шараад хавтан за цилиндр хоолоонууд гээд нэгэнт бий болгоцсон хөвөнгөө төрөл бүрийн нэр төрлийн одоо мэдээж яриг марк стандарт эдгэрт нь тохирсон бүтээгдэхүүнүүд болгоод хувирчихж байгаа. Тэгэхээр тэрийг би харсан та ингээд нөгөө хөвөнгөө барьж байгаад ингээд бөөгнүүлж байгаа шахчих шиг байна тийм ээ. Тэгээд гадна талд нь янз бүрийн арай хатуу материал хийгээд хан ман руу аваачаад ингээд наагаад тавьчихдаг. Бас нэг танай нэг шинэ технологи нь тэрийг ийм өөрөнгө болгоод турба хийж байгаа. Турбагаа аваад нэг газар уушаа тэрийгээ бас ингээд хооронд нааччих шиг байна тийм ээ. Тэгэхээр энэ материал чинь за энэ бол нэгдүгээр танд орд газар нь Монголд байгаа. Тийм үү? Танай өөрийн орд газар та. Тийм. Боловсруулдаг үйлдвэртэй ингээд энэ үн цэний бүр ихнээс нь дуустал нь яваад шүү дээ. Тэгээ энэний ирээдүйн потенциалыг та яаж харж байна? Хорвоо дээр энийг яаж ашигладгийг өөрөөр. Ariunbold мэдээж яриг нэгэнт чулуунаас ноос гаргаад очиж байгаа учраас энэ маань бол дэлхийд одоо зөвхөн барилгын салбар их юм бол одоо шинэ хэсэг дээр төмөр металл хийцэн томоохон өндөр барилгуудын галын хамгаалтанд маш их төгөөмөл ашиглаж байна. За одоо сүүлийн үед бол одоо 10 жил энэ одоо гидропоник гэдэг одоо энэ хөвөн дотор помидор өгөрцөө тарьж эхэлж байна. Одоо манай Монсын одоо тэр төгс төглгээд одоо 61-ийн гарам дээрх урагц одоо теплицэд одоо бид нар 5 игнэ манай хөвөнд бас помидор өгөрцөө тарьж үтсэн. Хөвөнгөө ийм жижигхэн хавтан болгоод тэр дотор нь хийгээд байна да. Тийм дотор нь үр суулгаад цаашаа нэг талаасаа хөвөн болохоор чигээ бариад идэг. Тийм. Гэхдээ бүрэн алдчихдаг. Тэгэхээр тэр галын хамгаалт дээр ахид юм хэлэхгүй шатдаггүй юм байна тийм. Тийм одоо шийдвэл
барилга одоо гал гарсан үед барилгын одоо үндсэн хийц металл одоо жишээлбэл цаана арматуртай бетон хийцүүдийг галын одоо аюулаас гал команд унтраах 6 цаг 3 цагийн хугацаанд одоо жишээлбэл 1-2 см 3 см шүршлэг хийгээд одоо жишээлбэл тэр барилга нурахгүй гэсэн үг. Нэгсэндээ ерөөсө барилга нурах үндсэн шалтгаан нь арматур эсвэл одоо металл хийц уярснаас болоод нурч байгаа. Сая 10 оны 9 сарын 11-нд Нью-Йорк хотод 2 том байшин гэдэг дэлхийн одоо бас сүлд болсон 2 байшин онгоцоор ингээд террористууд ингэж дэлбэллээ шүү. Тэгээд хэрвээ тэр байшин ийм байсан бол нурахгүй гэж байгаа 6 цагаар барих байсан. Тэрнээс хойш бол энэ барилгын өндөр барилгуудад энэ галын шүршлэгийн стандарт их чангарсан. Ерөөсөө яагаад гэвэл хэрвээ тэр үед одоо тухайн барилгын хийц рүү 2-3 см-ийн одоо энэ чулуун шүршлэгтэй байсан бол одоо тэр галын шаталтын оргил үе дуусаад унтраатлах хэмжээнд байшин нурахгүй байх боломж байсан. Монголд энэ стандарт хийж орсон. Энэ бол одоо сүүлийн үед одоо шинэ нисгээс хойш бол нэлээд одоо энэ хэрэгцээ өндөрсөж байна. Шинэ нисгийн Японууд анхын төсөл хэрэгжүүлэх байхдаа манай дээр бас ирээд таанус юм хавтын хийдгийн юм чинь одоо ийм шүршдэг базаалт гэдэг ийм технологи байх хэвээр манай одоо барилгын хийцэд энэ хэрэгтэй болж байна гэд санал тавьсны дагуу бид нар энийг улам хөгжүүлээд энэ технологиг хайж олоод тэр үед харин азар манай дээр Япон мэрэгчлэлтэй ажиллаж байсан. Тэрнтэйгээ хамтарч хөгжүүлээд тэгээ бид нар 2 жил гарны өмнө одоо ийм шүршдэг базаалт хийдэг үйлдвэрлэлийн шугам одоо технологиг хөдөлж аваад нодлон жил ерөнхийдөө шугам ашиглалтанд өгсөн. За түүнээс хойш ямар Шангрилагийг бид нар одоо Шангрила, шинэ өсөх одоо нэлийн хэдэн одоо уулуурхан томоохон компаниудын металл хийц эдгэрлүү бол одоо шүршлэг хийж галын хамгаалтууд хийсэн. За мөн одоо хуучин баригдсан хөөсөнцрөн сайн дуучин байшингууд дотор нь одоо металл уургийн цэхүүд, гагнуурын цэхүүд маш их санал тавьж байгаа. Нөгөө хөөсөнцрөн байшингийнхаа дотор талаас 2-3 см 5 см-аар ийм одоо шүршдэг базаалтаар шүршүүлэх юм бол нэгдүгээрт галын хамгаалт хийчихэж байгаа. Хоёрдугаарт дулаан барих чадвараа сайжруулчихж байгаа тийм. Гуравдугаарт мэдээж хэрэг металл хийцэн дуу чимээг намсгаж өгч байгаараа үйлдвэрийн орчинд дуу чимээний одоо цойрлтыг намсгаж. Ер нь орчин үеийн үйлдвэрлэлийн аливаа нэгэн объектыг орон сууцны ч гэсэн одоо тэр шүршихгүйгээр мөн ийм дулаалга хийхгүйгээр төсөөлөхөд улам хэцүү болж байгаа юм байна. Би саяхан уншсан тэр Tesla S гэдэг моделийн уртлынх нисгийг манайхан Cooper гэж ярьдаг тийм. Тэрийг одоо энэ базальт файбер гэж юм бий болгоод тийм маш бүх тийм материал гаргаад байгаа. Энэ ямар учиртай? Яаж хийдгийг та тийм үгүй. Бидний одоо дараагийн хөгжлийн нэг одоо технологийн хөгжлийн үе шат бол бид нар энэ одоо чулуунаас хөвөн гаргаад авсан бол дараагийн үе шат бол чулуунаас утас гаргаж авах. Энийг бол одоо олон улсад бол файбер гэж байгаа. Тэр нь бол дэлхийд дээр одоо нэлээд түгээмэл хэрэглэгддэг 3 янзын файбер байна. Нэг нь бол одоо шилэн файбер гэдэг. Бид нар одоо тэр шилэн файбераар шилэн даавуу хийдгийг сайн мэдэн шүү дээ тий. Дараагийнх нь одоо нэлээд одоо өндөр технологид хэрэглэдэг карбон файбер байна тий. Нүүр өстрөгчөөс гаргаж авдаг. За 3 дахь одоо том зах зээл дээр гарч ирж байгаа юм бол энэ базалт файбер. Базалт файбер яагаад ингээд сүүлийн 5 жил нэлээд юм эрчтэй тэр тусмаа одоо цахилгаан машин хөнгөн байх хэвээр эрчим хүч одоо баг зарцуулах хэвээр тэгээд бат бөх байх хэвээр. Тэгтэл карбон файбераар хийхлээр машин үнэтэй дэдэг. Тэртээ дэргүү нөгөө үнэтэй машин чинь. Тэгэхээр мэдээж хэрэг карбон файберын техникийн үзүүлэлтийг хангаж чадах мөртлөө карбон файбераас 3-аас 50 дахин хямдхан файбрыг базалтнаас гаргаж авч болж байна. Тэгэхээр бидний дараагийн үе бол одоо бид нар нэгэнт гүүбэр хийж байгаа бол энэ ширээ хийж болно, цан хийж болно, чарга хийж болно. Одоо сүүлийн үед бол бидний дээр үед тоглодог байсан бадминтоны сатур гэж байсан шүү дээ. Тэрний оронд хэрэгжилж байна. Тэгээд одоо нөгөө юу чинь базалт файбер ч өөр өндөр температур даадаг нягт учраас бруно жилетэд хэрэгжилж байна. Сүүлийн үед одоо энэ цэргийн дуулууд хийж эхэлж байна. Одоо бид нэг төмөр дуулууд тэрний ч оронд файбераар дуул хийж байна. Нэгэнт цэргийн дуул хийж байгаа юм бол спортын янз бүрийн төрлийн одоо мотоциклийн дугуйны дуулууд хийх боломж байна. Тэгэхээр энэ одоо файберын технологийн
хөгжил бол дэлхийн зах зээл дээр бол маш хүчтэй. Тэгэхээр бид бол ирээдүг бас энэ одоо маань бид нар чулуунаас файбер гаргаж чадах юм бол аж үйлдвэрийн оролцож чадаагүй салбартаа том экспортч болох боломж байна. Мэдээж хэрэг энд цаг хугацаа хөгжүүлэлт бол маш чухал. Бид бол энэ талаар бол энэ төрлийн хөгжүүлж байгаа Оросын холбооны улс, Европ, Хятад, Японы олон компаниудтай технологийн түншлэг, судалгааны түншлэг хийж байна. За зарим нэг чулуунуудаа явуулаад, туршилтын үйлдвэрлэл явуулаад, баг саг утас гаргаад хэр зэрэг бат бох өрсөлдөх чадвар нь хэр байна гэж тодорхойлж байна. Энэ таны хөөрг аа? Тийм. Базаалт төр хийсэн хөөрг. Тэгээ ийм гоёлын юмнууд хийгээд бусад оронд ийм за зарим нь хар чулуугийнх ба. Гэтэ энэ чулуу шүү дээ. Тийм. Энэ яг оригиналаар нь тийм. Оригиналаар. Танай хөнгөлцсөн. Жоохон өнгөлөөд ингээд тэнийгээр ч одоо янз бүрийн халаадаг юмнууд хийж гэн тийм ээ. Хөргөдөг юмнууд хийж гэн. Өөрийнхөө температурыг барьдаг болохоор. Өөр юу хийдэг юм та? Тэр нь бол бид нэр яг энэ бол нэг одоо манай компани биднийг одоо тэжээж байгаа эрхэм чулуу учраас ингээд одоо богоовчигээ зүүчихнэ. Тэгээд одоо энэ хөөрөг хийгээд болчихно. За бас 100 татах хундгаа хийчихнэ ингээд бас сонин л доо. Гэхдээ мэдээж дэлхийд бол галтуулыг эртнээс хүмүүс шүтэж ирсэн учраас Азийн орнуудад бол энергийн чулуу гэдэг энэ базаалт чулууг шүтдэг. Хүмүүс бол гайхах одоо энэ хаун эдэрт ч одоо хэрэгэлдэг юм хар ингээд чулуу массаж өгдөг штэ. Тэр чинь жишээлбэл ревер базаалт гэдэг голын базаалтад шийдэг жишээний байна. За дээр үед Английн одоо хаанууд одоо бас базаалтаар мөнхөрнө гэж одоо шарил дүр сэргээ сэлүүлжсэн түүхүүд байна. Тэгээд ерөн бол бид нар энэ базаалт одоо манайх ч гэсэн одоо энэ энергийн чулуу гэдэг энэ базаалтын хувирсан жоохон шилэнцэр болсон хэлбэр нь бол юм ногоон юм шилэн маягийн юм одоо юм браслетүүд их зүүдэг болсон. Энэ чинь бол базаалт чулууны хувираад жоохон кварц нэгсээд юм шилэн маягтай болсон. Тэгээ энэ бас энергийн чулуу гэдэг монголчууд бол их зүүж шүү дээ. Энэ бол базаалтын нэг хувирсан хэлбэр. За ингээд том утгаараа бид нар яг нэгэнт базаалттай холбоотой бизнес хэрэгэлдэг учраас дэлхийд юу хэрэгэлдэг гэж судлана л да. Өнөөдөр улаан талбай чинь бол сүм шүү дээ тий одоо тэгэхээр бүх улаан талбай бол базаалт нь одоо ингээд доотлын шоонуудаар хийсэн багч Ватиканы сүм тэр чигээрээ шална базаалтаар хийсэн тий. Энэ маань явал дээр үеэс галтуулын хатуу чулуу байна. Нэгт хатуу, хоёрдугаарт одоо хүмүүсийн сүсэг бишрлээр энэ галтуулын хайшиг их бишир шүтэж ирсэн. За энэ утгаараа бол ингээд сүм хийдийнхаа одоо доотлыг хийдэг. Одоо жишээлбэл та дөрөв асууж жишээлбэл зөвхөн базаалтын чулуугаар одоо арабын хаадууд өөрсдийнхээ одоо хаусны гадна талын чулуу хийцийг хийх гээл нөгөө талдаа дан чулуугаараа хэрэглэх зах зээл бол өндөр. Германд энэ Анжела Меркель тий ийм базаалтыг тэр цүмийн эрчим хүчийг юу болиулахтайгаа холбож ярьсан байдаг энэ юу гэсэн. Энэ бол яг хуу Европын холбооны улс тэрцмээ одоо дэлхийн улсууд энэ хөлөмжийн дэлхийн дулаалт яаж тэмцэх вэ гэж байгаа. Тэгэхээр мэдээж дэлхийн дулаалт нэг номерт нөлөөлж байгаа юм бол энэ эрчим хүч. Эрчим хүчийг юунаас гаргаж авч байгаа юм те? Одоо дийлэнх нь бид нар бол нүүрснээс. Тэгэхээр нүүрс одоо бид нар ямар хэмнэн гээд нүүрсээ түлхээ байлтай юм биш. Хажуугаар наадмын цэглэх станцууд байна. Тэгэхээр Европын холбооны улс бол энэ бүх гаргасан эрчим хүчний чинь 47%-ийг барилга хэрэгжилж байна. Air conditioning-д хэрэгжилж байна. Халаалтанд хэрэгжилж байна. Тэгээд энэ одоо бидний өдөр тутам хорогдож байгаа нефт, газууд чинь бүгдээрээ дахиад хамгийн их юунд хэрэглэгддэг вэхээр машинаасаа илүү одоо барилгын дулаалаг салхивчинд хэрэглэгддэг. Эсвэл нөгөө хөрөгдөг. Тэгэхээр энийг л хэмнэх юм бол бид нар нөгөө талдаа CO2-оо хэмнэх юм байна. Дэлхийн дулаалтай тэмцэх юм байна. Герман болохоор зөв энийг илүү энэ базаалтаараа хийгээч тий. Тэгээд энерги баг болохоор бид нар энэ цөмийн эрчим хүчээ багасгах чадна гэж хэлээд байгаа юм байна. Ерөөсөө яг л тэгж хэлж байгаа. Жишээлбэл одоо бид нар цөмийн эрчим хүчний реакторуудыг үе шаттай хаахын тулд барилгын салбартах эрчим хүчний хэмнэлтийг багасгахын тулд энэ чулуу хөвөн базаалт суйрлагдсан дулаалын материалаа хөгжлийг бий болгож. Оросын Якутад ч гэсэн шинэ үйлдвэр бариад нэлээд өргөжөө дулаалган сайн гэдэг экспорт нэгэ ярьж байгаа юм байлээ. Би тэр сонирхоод хийдэг вебсайт харсан.
Та энэ ингээд чулуугаар хөвөн хийн гэж юу хийзээ ингэж юм шийдчих вэ? Яагаад шийдчих вэ? Юу болсон? Яг нэгдүгээрт бол энэ миний үндсэн мэргэжил. Би одоо хураалын холбооны дэд сургуульд одоо БАЗАЛТ, шил, керамик бүгдээрээ цахиурын эсэл нэгсэндээ цахиурын эслийн инженер гэж одоо орсоор бол силкатч гэдэг байхгүй юу? Бидний мэргэжлэг. Тэгэхээр одоо цахиурын эсэлд суурилагдсан эрдэс түүхийдэг боловсруулах талын мэргэжлийн хүн л. Тэгэхээр хуучин социализмын үед тооцоод цахиурын эслийн инженер бэлднийг гэж таныг явуулсан байх нэ. Тэгсэн бол таа. За. Илүү төлөвлөгөө. Тий. За. Тэгэхээр бидний үздэг юм чинь бол одоо шил яаж хийх юм, галын тоосыг яаж хийх юм, одоо паалан шавар одоо яаж хийх юм, керамик яаж бүгдээрээ цахиурын эсэл цемент яаж хийх юм. Тэгээ миний 3 дугаар курсын ажил бол энэ одоо эрдсүн. 4 дугаар курстээ би шилийн үйлдвэр дээр башкирт ажиллаж байсан. Төгсөхдөө бол би одоо манай хөтлийн цементийн үйлдвэртэй адилхан 180 м урттай цементийн үйлдвэрээр дипломын ажлыг хүчижсэн юм л да. Башкирт ажиллаж байсан. Тэгээ башкирийн одоо шилийн үйлдвэрт би бол нэлээд бизнес одоо оюутан байхдаа дадлаг хийж ялээ. Сүүлд нь бас нэлээд холбогдож ажилласан. Энэ маань 90 оноос зах зээлд ороход би машины шилийн үйлдвэр байгуулъя гэж зориод ингээ ажилласан. Тэгээ тэрнээс хойш одоо ингээл та машины шил үйлдвэрлэж байсан шүү дээ. Тэгсэн. Тийм ээ. Тэгээ одоо машинуудынх нь нөгөө өөрсдийнх нь шил эртэл ямар ч гэсэн хагар хаарын танаас ашиж янзуулдаг. Юу вэ тэр компани нэр чинь? Хийн компани Хийн компани. Тарилгын деподороо тий. Энэ шинэ тарилгын шилийг хийж өгч байна. 90-ад оны эцсээр шил хагарахаар яахав гэхэргүй Монголд хийдэг болцсон байлээ гэх хүмүүс явж исэн ихэд. Жигүүл Москвичны шил бол маш их хийсэн дээ. Та сайн дурын олон нийтийн 2 ажил байна. Үндэсний танхим дээр удирдах зөвлөлд байгаа. Барилгын үндэсний ассоциацийн удирдах зөвлөлийн гишүүн. Танай барилгын ассоциац 4 сарын 25-нд байхаа том арга хэмжээ зохион байгуулж байгаа. Энэ ямар учиртай? Одоо манай барилгын үндэсний ассоциац байгуулагдаад 10 жил болж байна. За. Энд бол одоо Монголын барилгын салбарт эрчим хууч, дулааны салбарт одоо зураг төсөл гээд барилгач бас их олон салбартай шүү дээ. Ингээд томоор нь ярих юм бол энд одоо идэвхтэй маш идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг 100 гаруй компаниудыг нэгтгэсэн. За. Ийм холбоо. За энэ хугацаанд мэдээж яриг манай барилгын салбарт тулгамдж байгаа асуудлууд, хууль зүйн эрх зүйн асуудлууд, хэрэглэгчийн одоо бас ямар хүсэл эрмэлзэлтэй барилга байшин хүсэж байна. Тэрийг яаж зөвшөөрөх вэ? Энэ одоо ассоциац дээр бол маш олон арга хэмжээнүүд хийгдэг. Бид тэр зэмээ барилгын яам төр засагтайгаа энэ одоо хувийн хвшлийнхаа дуу хоолой бол тэдний илэрхийлэл болохыг бол зорж ажилладаг нэг төрийн бас байгууллага. Та өнөөдөр барилгын салбарт тулгарч байгаа хамгийн нэгдүгээр асуудал юу вэ? Бэрхшээл. Тэгээ Ariunbold барилгын салбарт тулгарч байгаа сорил юм уу? Тэгээ одоо хамгийн том үндсэн асуудал бол боловсруучны асуудал болж хувираад байна. За. Боловсруучны. Яагаад гэвэл барилгын салбарт ажиллаж байгаа мэрэгчлээ боловсруучны хөгжлийн асуудал бүр бас дахиад тулгамдсан асуудал. За. Яагаад гэвэл хуучин бол 2000 оны ихээр бол одоо хятад ажилчид их оруулж ирж барилгын томоохон хөгжлийн асуудлуудыг шийдэхэд бас оролцож байсан. За. За одоо сүүлийн үед бол барилгын салбарт бол энэ мэрэгчлээ боловсруучны асуудал бол хөрөнгө оруулалтаас илүү тулгамдж байгаа нэг асуудал байна. Тийм учраас бол манай барилгын компаниуд ч одоо энэ тал дээр анхаарч ажиллах хичээж байна. За төр засагч гэсэн одоо мэрэгжил сургалтын төвүүдийг хөгжүүлнэ гэдэг зорилт бол гэж байна. Гэхдээ хүссэн хэмжээнд хүрч чадахгүй байна л да. Хүссэн хэмжээнд боловсруучны асуудал. За. Энэ бол мэдээж хэрэг хүнийг одоо 10 жилийн боловсрлоос нь анхаарч энэ талд анхаарахгүй бол нэгэнт нас бий тогтоод одоо дундаж одоо мэдлэг суурьтай болсны дараа дахин сургалт явуулах, дахин одоо мэргэжил болох процесс бол бас одоогийн одоо бид нар ч хуучин шавар цемент тоосох бодож байсан бол өнөөдрийн барилгын салбар дахь хөгжил технологи хүнээс мэдлэг чадвар шаарддаг байна. Мэдлэг чадвар. Та их чухал асуудлыг сөхчинд хүмүүс голдуу борлуулалт, зах зээл, үн гээл ярьдаг. Гэтэл хөнгүүгээр барилга барьж болохгүй ш. Ямар технологитой байсан гэсэн тийм. Тэрийг маш сайн чухал хөндөж байна. Тэгэхээр одоогоос 10 жилийн дараа Улаанбаатар хотыг да ямар маягаар төсөлж хичнээн хүн гэр хороолд байх. Одоо нэг 200
150 орчим мянгаар аягэр хуваагдчихад шүү дээ. Ариунболд Улаанбаатар хот бол 10 жилийн дараа бол энэ хүн амаас нэг өсөхгүй баг. Яагад бол хүний амьдралын хөгжил нь ингээд мэдээж хэрэг бөөгнөрөх. Одоо бид нэг сая 500 амьдарч штэ. Тэгээ буцаад хүмүүс амьдрал гэдэг чинь, бизнес гэдэг чинь, ахуй гэдэг чинь, бизнес хийн гэдэг чинь ингээд өртөг ямар үнэтэй юм бэ? Үн ямар үнэтэй юм бэ? Ямар орчинд, ямар боловсралтай, ямар одоо мэдлэгтэй байж хэрэг хэмжээний мөнгө олж болох юм бэ гэдэг бол энэ бичигдээгүй хуулиудын зах зээл дээр үйлчилж гэлж штэ. Тэгэхээр яванда энэ төвлөрөл өөрөө тэгээд одоо саарах байх гэж бодож байгаа. Яг бол хүмүүс одоо буцаад хотоос гарч амьдрах хүсэл эрмэлзэл илүү болно гэж. Одоо зүгээр энгийн л одоо ойлголтоор одоо энэ жижиг хаус төслүүдийн борлуулалт ихсэж байна. Томоохон өндөр барьдаг байшинг барьдаг компаниуд бизнесмэнтэй өөрчлөөд хаус төслүүд рүү хөрөнгө оруулалтаа чиглүүлж байна. Солонгос, Хятадын болон бусад гадны барилгын салбарт хөрөнгө оруулдаг компаниуд одоо уулын ам хотоос 30-20 км-ийн зайтай энэ бүсүүдэд дэд үтсээ өөрсдөө хийгээд өнөөдрийн технологи заавал одоо төвлөрлийг сааруулчлаа гэж байна. Төвлөрсөн одоо халаалт байх шаардлагагүй болж байна. Та дэлхийн таны хийж байгаа ажил чи өөрөө дэлхийн материал. Хизээ улсын зах зээл дээр гарах. Хизээ гарах. Ариунболд бид нар бол ойрын үед гарах зорилт тавьж байгаа. Тэгвэл хамгийн том боломж бол мэдээж хэрэг манай хоёр хөрш бол бас том үйлдвэрлэгч. Жишээлбэл Оросын албаны улсад өөрийнхөө дотоодын зах зээлийг хамгаалсан галын тарифтай. Жишээлбэл одоо Орос руу гаргах юм бол 25 орчим хувийн татвар төлж иж гарна. Хятад бол хуучин 18-аас 22% байсан. Харин сая одоо 2 дугаар сард Хятад улс цэвэр чулуун хөвөнд. Чулуун хөвөн чинь дотор их олон янзтай. Холцтой, холцгүй шаа. Танайх цэвэр чулуун хөвөн тий. 100% чулуун хөвөнд галын татвараа 22-оос 5% болж бууруулсан. 5%. Тэгэхээр бидэрт бол маш том өрсөлдөх чадварыг өгч байгаа. За их баярлалаа. Та үнэхээр Монголоор дөрвөн чулуу шүү дээ үндсэндээ. Чулуугийн доллар болгож байгаа чухал ажил хийж байна. Олон хүн ажиллаж байна. Энэ Монгол залуу өөрөө энэ технологиг хийгээд гаргаад өөрөө хийгээд шүү дээ энэ чинь бас. Тэгээ ийм ажил хийгээд өнөөдөр гэтэл зах зээлийн 4 тэрбум төгрөгийг материалыг гаднаас авсан бол тийм хэмжээний доллар гарах байхгүй юу ядаж. Гэтэл одоо энийг та өшөөд босгоно. Тэгээ бүр доллар авчирна гэж ярьж. Хин нэг нь ингэж хийсэн ийм амжилттай түүх энийгээ бид бас ярмаар байна. Тийм учраас таныг өөрсөн хүмүүс санаа бодол авна вэ, зурам зориг дэлхийг харж ажиллахыг юу хийдгийг харна вэ. Тэгэхээр ийм чухал ажил хийсэн танд танай хамт олон талархаж байна. Баярлалаа. Тэгээд үнэхээр бүс нутгийн хэмжээнд Монголын нэрийг гаргасан тийм компани болоосаа гэж ерөөж баярлалаа. За хүн үзэгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор энэ Монгол БАЗАЛТ гэж компаниг үндэслэн байгуулсан. Энэ компани одоо хувьцаагаа гаргацсан хувьцаат компани, хувьцааг инж авч болно. За энэ компанийг одоо байгуулад ажилуулад тэгээ одоо бол ТУЗ-ийн даргыг хийж байгаа ноён Лхагважавын Ариунболдтой ярилцлаа. Баярлалаа.